Монголын Moody's агентлаг зээлжих зэрэглэлийг бууруулсан шалтгааныг хамтдаа харцгаая. Монголын засгийн газар ирэх 2 жилийн хугацаанд шууд болоод шууд бус зээлээ хэрхэн барагдуулах нь тодорхойгүй. Гадаад валютын нөөцөө хэрхэн өсөх нь мөн л тодорхойгүй. Төсвийн алдагдал өмнөх жилүүд ихэс буураагүй зэрэг нь зээлжих зэрэглэлийг бууруулах хамгийн том шалтгаан болсон байна. 2017 онд хийгдэхэр хүлээгдэж байгаа 800 сая ам.долларын бондын иргэн төлөлт байгаа. Энэхүү зээлийн төлөлт нь Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 7.5% тэнцэх тоон үзүүлэлт тул B3 төвшөнд хിവэр нь барих боломжгүй гэж үзэж, манай улсын зээлжих зэрэглэлийг бууруулж C англилд руу буюу чадамж муутай улсын тоонд оруулад байна. Одоогийн саяны засгийн газрын энэс гарах хөтөлбөрийг энэ хямралаас гарах бидний гол арга зам бол ерөөсөө хямралаас хурдан гарах тодорхой хөтөлбөр хэрэгжүүлэх явдал байсан байхгүй юу? Буруу зөв энэ хамаагүй тийм ээ. Гэхдээ л одоогийн засгийн газрын байдлаар хийсэн зүйл хамаагүй. Ажиглаад байна л гэж суугаад байдаг тийм ээ. Хараад байна л гэж юуг нь ажиглаж харсан нөгөө нэг энэ айл шатаж байна унтраах уу яах уу гэдэг л ийм л асуудал болоод байгаа юм байна. Эдийн засгийн энэ авж байгаа шийдвэрийн хувьд болохоор зэрэг. Тэр зэрэг аль болохоор зэрэг хөрөнгөхийн урсгалыг нэмэгдүүлэх том төслүүдээ ажиллагаанд оруулах валютын тоотцоолох урсгалыг л нэмэгдүүлж ийнес гарна гэсэн үг шүү дээ. Тэр зэрэг одоо нэгдүгээр төсөв тийм ээ төсөвт орлого тийм ээ зарлаг гэсэн хоёр хэсгээс бүрдэж байгаа. Тэгэхээр орлогоо нэмэгдүүлэх тал дээр эдийн засаг өсгөх тийм ээ за зардал болохоор олсон орлогоо зөв одоо төлөвлөж удирдах хэрэгжүүлэх энэ тал дээрээ бол одоо шинчлэл хийх хэрэгтэй гэдэг нь бол угаасаа харагдаж байна. Хоёрдугаар энэ улс орны удирдах байгаа бодлогыг бол том өөрчлөлт хийх хэрэгтэй болоод байгаа. Зүгээр харин Монгол улсын засгийн газар Монгол банк зарг хийхтэй сайн гэдгээ батлан харуулж эсэргүүцэн мэдээлэл гаргаад байгаа юм аа. Мэдээллийн хэсгээс хүргэе. Монгол улсын зээлжих зэрэглэл нэг шатлал бууруулсныг бодит байдалтай нийцгүй байна гэж үзэж байна. За өөрөөр хэлбэл бид эдийн засга бодитоор харж тооцоолж төсвийн тухай хуйлаа баталсан. Цаашид ийм бодлого барина. Тийм байхад Moody's агентлаг шудраг бус хандлаа гэсэн утгатай мэдээллийг гарган эсэргүүцлээ илэрхийлсэн байна. Ингиж сүржин мэдээлэл гаргасан ч Moody's зээлжих зэрэглэлийг буцаагаа сайжруулахгүй гэдг нь ойлгомжтой. Хараат бус олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн зээлжих зэрэглэлийн рейтинг тогтоодог энэхүү агентлаг энэ мэт мэдээллийг оош яахгүй юм аа. Монгол банк засгийн газар эсэргүүцэл илэрхийж мэдээлэл гаргахын оронд ажиллаж төсвийн алдагдлаа бууруулж халамжаа хумиж эх оронч худалдан авалтыг сурчлан гадагш урсаж байгаа долларын урсгалыг багч болов хувийг нь эх орондоо үлдээх чиглэлд ажиллах ёстой. Мөн хууль эрх зүйн орчноо бэлтгэж гадаадын хөрөнгө оруулагчдыг татах ажлыг засгийн газар хийх үүрэгтэй юм. Өнгөрсөн сарууд дээрх ажлуудыг хийгээд эхэлсэн бол бид өнөөдөр ийм нөхцөл байдалд орохгүй байсан шүү гэдгийг эдийн засаг судлаач отогч болоо хэлж байгаа юм. Одоо том төслүүдэд явуулъя гэх юм бол эн чинь бас улс төрч хүнээс, ерөнхий сайд хүнээс, сангийн сайд хүнээс асар их зориг гарах ёстой. Гэтэл энэ хүмүүст маань бол их хурл дээр ямч дэмжлэг алга. Ярсэн юм болгоны их хурл дээр унагч जैन. Тийм учраас их ерөнхийлөгчийн сонгуул хүртэл бол би энэ засаг нэг их тийм алдаа гаргахчихгүй юмсан гэсэн айсан шийдэлгүй хөл толгоёо олохоо үлдсэн энэ байдал маань бол эдийн засгийг одоо улам хяналтгүй доош унах одоо хамгийн том хүчин зүйлүүдийн нэг болж байна. Хэрүүл зарах хийх бус эдийн засгийг эмчлэх ажилд 65 хүний судал авсан намынхан тууштай ажиллах нь дутагдаад байна. Дөнгөж төрсэн хүүхдээсээ эхлээд өртөө шүү гэсэн хар пиар амжилт олж 65-улаа хүчтэй парламентыг байгуулад байгаа. Харин одоо алдаа оноог нь хамтд нь үрч ажиллаа хийх цаг хэдийнэ болоод байна.